Аа, нэрээс үнийг юм асууж байгаа. Аа. Ойр дүүд нь жоохон нэг асуудал гараад. Яач? Эхнэр бид хоёр бүр үнэхээр учраа олцдог байл. Яач? Уг нь бид хоёр яг анх хүүхдээ төрөхөд за би ингээд эр хүн ажиллаа хийгээд мөнгө төгрөгөө олоод эхнэр хүүхэд хоёртой ямар ч тийм асуудалгүй бүх юмаар нь хангаад болгоно гээд төлөвлөөд бид хоёр ярилцаа болсон байхгүй. За. Тэгээ сүүлийн үед эхнэрийнхээ зан ааш ерөөсөө ойлгохгүй. Би ингээд бүх цаг хугацаа ажил хийж мөнгө олоод тэр хоёртоо хамаг сайн сайхан бүхний хүссэнийг онлайнаар захиалаад аваачиж өгөөд тэгэх тусам манай эхнэрийн ааш эвдрээд юм л хараад хэрэлдчих гээд байгаа. Би асуусан юм яагаад юм? Ярилцсан юм. Дутаж ярилцаж чадаагүй л дээ. Хүүхдийнхээ ажил ерөөсөө нэг юм ярьж чадаагүй. Тэгээ залгаа яриад асууч асуудал харин сонсч юм. Яа зүгээр шууд ярилцсан дээр тахын тул шууд арай юм байна тийм байна гээд шууд ярилцжээ. Бано. Оо миний юу гэж байгаа? Хүүхдээ хараад байж тэгээ өөр юм. Хүү унтсан. Хоёлаа ойрт яагаад л ингэж жоохон хөндий болоод байна даа яриа. Чи бүр юу ч ойлгохгүй юм. Харин сайн ойлгохгүй байна. Уг нь би ингэж чадхаараа мөнгө төгрөг олоод хоёртоо ингээд явуулж байгаа хүссэнээр нь хангаж байгаа гэж бодож байгаа. Би зүгээр л найзуудтайгаа ингээд хумсаа будуулангаа ингээд юу ч хамаагүй яриад суумаар байна. Ингээд зүгээр л онлайнаар биш өөрөө ингээд очиж барьж үзээд ингээд авмаар байна. Би чамтай хамт гадуур хүнсээ цуглуулаад явмаар байна. Гэрээ аваад ингээд ийм аймар ингээд амьдралыг ерөөсөө хүсэхгүй. Чи надад ийм аймар гэж хэлэхгүй байсан. За харин яг наад талаар чинь бол сайн бодож үзэж байгаагүй юм байна. Би ингээд болж ийн бүтэж ийн л гэж бодож ирсэн. Ийм л юм байна. Наа чи ахын дүү маш энгийн юм байна. За тэгдэм доо одоо нөгөө хүүхэдтэй болцсон хүүхдээ хараад ингээд гэртээ байгаад хахаар одоо жишээлбэл чи ч гэсэндээ штэ. Ялгаагүй байхгүй. Яг ингээд хүүхдээ хараад гэртээ байгаад ингээд өдөр бүр яг нэг зүйлээ хийх. Өдөр бүр яг нэг зүйлээ хийх ингээд ийм богинохон хугацаа ч гэсэндээ аймар урт юм шиг санагдаж эхэлдэг. Тэгэхээр чи эхнэртээ өөрт нь ийм зарцуулах цаг өгөх хэрэгтэй. Ер нь бол одоо амралтын өдрөө ядаж ингээд хүүхдээ хардаг. За бүр үнэхээр эдлэгийн ажил ингээд аймар их олзчихсон байгаа шүү дээ. Яг энэ үед одоо ингээд энэ бүх зүйл давхцаад байна тийм үү. За тэгвэл ингэн ахын дүү. Одоо маш найдвартай одоо ийм хүүхд хардаг, асардаг юм бие даасан ийм компани байдаг. Тэгэхээр энэ компани ахын дүү энэ наран дэлгэрэх гээд газар. За энэ болохоор хүүхэд асрагч. Одоо хүүхдийг чинь харж өгнө. Эзэгтэй нь туслах. Өндөр настан асрагч, гэрийн үйлчлэгч, их цэвэрлэгээ хийдэг ийм компани байхгүй. Нөө наача юм шүү дээ. Тэгээд зүгээр одоо эхнэртэйгээ ярьж байгаа л энэ яар өнөөдөр гармаар байна яаж нийж чинь. Чиний ажлаас хамаарахгүй болчих чинь гэсэн үг байхгүй. Тийм үстэй. Тийм ээ тийм. Чи завтай байгаагүй нь хамаагүй шууд дуудлагаар ингээд дуудаад хүүхд асрагч чинь ингээд ингэж авъя. За тэдэн өдрийн тэдэн 7 хоногийн тэд өдөр нь харна гэдэг ч юм те. Тэгээ эхнэр чинь үнэхээр ингээд олонтойгоо байж ажил хиймээр байгаа бол ажил хийгээд хүүхд асрагч чинь авдаг ч юм. Ингээд асуудлыг шийдчихэж болно. Энэ бол одоо яг ингээд ахын дүү шиг юм залуу хүмүүс тулгарч байгаа ийм асуудлуудын яг шийдэл нь мөн байхгүй. Гарц нь энэ. Энэ одоо маш олон жил энэ үйл ажиллагаа явуулж байгаа бүр ингээд хүн болгон бараг мэддэг шахуу болсон юм газар байхгүй. Чи ахын энэ утсын тэмдэглэл 95 88. За. 29 84. 95 14 15 99. 95 14 15 99. 85 11 16 68. Пэйж хуудас нь MBR наран дэлгэрэх хүүхэд асрагч гэрийн үйлчлэгч гэдэг. MBR. А за би дор MBR наран дэлгэрэх хүүхэд асрагч гэрийн Ингээд ахын дүү ердөөсөө асуудлыг ингээд дорн шийдчихэ. Одоо тэгэл буцаад бүх зүйл халуухнаар гоё болж эхэлж тийм. Та хоёр хүүхдээ харуулад гоё болцоонд явал та. Бас тийм. Тий наац. Тэгэхээр тэгээд би ерөөсөө Хэлгүй байд. За араа. Дүүн өнөөдөр эрт болоо. За тэг.